Эрүүл мэндийн хөгжлийн төвөөс эмнэлгийн мэргэжилтнүүдийн лиценз, мэргэжлийн зэрэг болон тэдгээртэй холбоотой шалгалт, төгсөлтийн дараах бүхий л сургалттай холбоотой үйл ажиллагааг цахим хэлбэрт шилжүүлж мэдээллийн нэгдсэн тогтолцоог нэвтрүүлж байгаа нь маш олон талыг харуулж байгаа. За, орон зай, цаг хугацааны хамааралгүйгээр интернетийн сүлжээтэй орчинд ямар ч төхөөрөмжөөс эмнэлгийн мэргэжилтнүүд нэвтэрч үйлчилгээ авах боломжоор хангагдахын зэрэгцээ цаас, замын зардал зэргийг хэмнэсэн эдийн засаг, цаг хугацааны хувьд үр ашигтай давуу талтай байна. За, энэ нэгдсэн систем нь эмнэлгийн мэргэжилтний лиценз, мэргэжлийн зэрэг, тэдгээртэй холбоотой шалгалт, за мөн төгсөлтийн дараах сургалтыг удирдан зохион байгуулах, хянах, үнэлэх талын болон оролцогч талуудын үйл ажиллагааг хөнгөвчилж чирэгдлийг бууруулсан давуу талтайгаас гадна, за сул ажлын байрны зарыг түргэн шуурхай хүргэж хүний нөөцийн бүрдүүлэлтэнд маш их ач холбогдол өгөхөөр бас харагдаж байгаа.